За, бид хэдийн төрсөн өдөр эхэлж байна. Вау! Вау! Миний хоёр их сайхан байна. За, ингээд одоо төрсөн өдөр тэмдэглэхээ явж байна. Өнөөдөр бид дөрвтэй хамт байгаарай. Ууж байгаа. Хэдэн нас болж байгаа миний охин? За, бид дөрөв тэгээ хороололд орсон. Ээжтэй жирэмсний хувцас авсан. Тэ? Миний охин? Идэж, идэж миний охин. Ээжтэй адилхан байна уу?